Бүжгийн эрдэмт Баатар. Та алдар нар буудал сул гэр бүлийн залаар айлдана уу? Хөгаилгүйг наадуулан байж хөрст дэлхийд мэндэлж нэгэн ирлээ. Хөвөрсөн их үсгийн хажуугаар хөглөгдөн байж яаран твдэн ирлээ. Өнөө нартын өрс та бүхний орнуулсан их үсийг дэмнэхээр би ирлээ. Эрдэнэт олон үг сургаалan айлдах гэж энэл нарт замбуу твдээ өвгөн би ирлээ. Лосын их твэрэн довтлогон байж ирлээ. Хөрст дэлхийд хэсэгхэн зурудлэхээр хан хурмст тэнгэрээр дамнан байж ирлээ. Таван цагаан азарга хурдлуулан байж ирлээ. Танхил олон өрстэн айлтруу айлтгалан зэгсээр таван твдэн саатан духлахаар яаран ирлээ. Өвгөн миний гэргийн уулвас хөг айлгуу бүрийг наадуулан байдг нь билээ. Хөг авэ бүрийг үүсгэн байдг нь билээ. Янз бүрийн уянгалаг хуурын их хаялгуу ядахын чимийг наадууланхан байсан нь билээ. Цэнхэрэнгийн төрөл бүрийн үүлэн хээг усан намын хээтэй хослууж дүрсэлсэн уран шагла олонтой угалзан хээ арвинтай жамин ганган тэргүүнтэй өвгөн бойзаа. Хөөхүйгэн тойруулж нэгэн харвас олон янзын хийцтэй хонхон бий. Ондоо урттай холбоон бий. Овсгоо самбад дайны эрдэм дорхтон хэлбэр дүрс өөр толтой бүрийн хин хөг айлгүйг наадуулан байж зоригждаг байлаа. Эдэл хэрэглэх зэр зэвсэг гэвэл элдв олон янзын зэр зэвсэг нь оршин буй. Зэвсгийн хэрдмээр зугаацсан наадан байж зэвсэгт бүжгийн сүрхөчийг гайхуулан бүжлээ. Зэгсэн их ухааныг өнөө нартад айлдъя да урсан минь. Зуурдын ил хорвоодоо зүдрэн байх урс та бүхний зэрэг зэх үйлдэл бүхэн нь махан биедэн дэмтэй буй да. Баггүй хийж дүүргсэн үйл нь бол бос бүжхэн их ухаанд суралцсан нь юм да. Дайны хэрдэм чадал гэвэл далайсан хурц ил дээрээ бүжим байж дэндүү атгыг санаага далдлан нуусан дарангуй дайснуудыг дарж хядаж явлаа. Томон бэрийн цаан ундалцах хармуугийн хөдөлгөөн үйл хөдөл бүрийг ажим байж хармуу атгыг санаатай залдурсын хийх үйлдэл алхан бүрийг анам мэдэж хатгалдах дайснаа тандамж нэгэн явлаа. Харж нэгэн, таньж нэгэн, толдож нэгэн явлаа урсан минь. Дайн доландан род шаргатлаг ихнэн даврын хатран бүжиг хөдөлгөөн бүрээрэн доохуур хөг аялгуу айзам хэмнэлд хөдлөгдөж алда биеийн хэн эдээбэр яр шарах цуснуужийг аниаж ангааж эдгэж явсан түүх надад буй. Дайчин баатруудын хөг хэмд хөглөгдөж дайтан тулдах бэрх хүчээ нэмнэмзээ далдын хүчээрээ далдын их хөгийг бүтээж дэгдэн дэрвэн бэлж махан бие танхижүүлэмзээ. Бүжхэн их ухаан бол махан биеийн уран яруу намбатар хөдлөлөөр мянган айлдруу айлдгарыг айлдгсуваа. Төрлөх биеийн үйлцэн найх хөдөлгөөнөөр төмөн хармуг дарах нэгэн ухаан буй. Бүжхэн их ухаан их эрдэм бүжим биелэх хөдөлгөөн үйлдэл бүрээр буруутныг намнаж булхайтныг харуулж эдрэгтэн бүрийг нь сугалж нэгэн явлаа. Энэ цагийн үрс та бүхэнд эмнэг хангал энэ л ухаан дутагдан буйзаа. Уян зөөлөн бүжхэн их ухаанаар уудам олон үйлсийг дүүргэж болно. Хүмүүн хөдөлж байж үүлэн дүүргэдгийн адил уйлзан бүжигтэй олон янзын хармуугч засан. Үе олон янзын өвчин зөөрөгч ангаан. Урс та бүхэн бүжхэн их ухаанаар үлгэр биеийн эдээсийг сэргээж ууж идсэн эдээ ундааг биедэн өгдөг. Улаан цусан урсгалаа хүчжүүлэн эргүүлж ужиг өвчнүүдэн эдгэж нэгэн болдог юм. Хөдөлгөөн биелгийн үйлдэл бүрээрээ хөгө тэнгэр далдын их ертөнцөөс эрчим бүрийг татан буулгаад энэл нартын үйл хэргийн дүүргэж болдог юм.
Бүжгийн их ухаанаар дайдахын учиг бол ээлд барин давших шорон төмөн дайснуудыг нээлтэн суглаад шавах үе төмөн өстнүүдийг гуравхан гавшихай хөдөлгөөнөөр нуг дарж харамуугийн амийг суг татаж гаргана. Хүчит нэгэн энэ анан гөрөөг дүүргэхдээ төмөн янзын хөдөлгөөнөөр ангаан дуудаж төмөн янзын өрх зангыг огтуулан тавьж ганцг юугаа мялаж нэгэн явдаг байлаа. Харамуутай элэр болон далдаар бүжин дайдахын ухаанаас айлдваас хөгө тэнгэр одод огторгүй хөрс талтан дэлхий эрчим долгион бүхнийг цуглуулан байж этгээд хар муугийн их зөөдөөс эрчмийн их дайныг үүсгэдэг нь бэлээ. Элбэт олон янзын зэр зэвсгүүдийг илэрэн шидэж нэгэн эргүүлж нэгэн элдийн их эргүүлгэн ухаанаар хасын хөдөлгөөн дор оршин байж хар муу зүйлстэй дайтаж нэгэн болгосугай. Нээлт эргүүлэхийн их ухаан бол бос энэ л махан биеэм бүжүүлэн байж бие биелгээ уран хөдөлгөөнийг дүүргэж өнчин биеийн тэмээ тэнхээ тамирыг хороож буй. Өвчин зовлонгон ангааж нэгэн болдог юм. Хөдөлсний буруу муу гэж байдаггүй. Хөдөлсний их гавьяал гэж байдаг юм. Хүний махан бид буй хурдан болбоос хурдны заслыг дүүргэж нэгэн болгосугай. Хотол цагаан гэртээ хуран цуглаж нэгдсэн харамуу зүйлсийг зайлуулж нэгэн болгосугай. Эл дэргүүлж байхдаа бүжин байж бүжин дэгдэж байхдаа элдэн эргүүлж бомон олон заслыг дүүргэж болдог юм. Махан бийдэн дутагдсан эрчим бүрийг махан биеийн хөдөлгөөнөөр үүсгээд махан биеийн дутуу эрчмийг нөхөж засхын их үсийг дүүргэж болгосугай. Элэр нүрс та бүхний махан бийсийн эдэс бүрийг нэг бүрчлэн хөдөлгөж болно. Элдэв өвчин зовлон шанал бүрийг нэгэн дор засаж арилгаж болно. Нүрс та бүхэн бүжиж бэлж байхдаа оюун бодлын бясалгал дор оршин байдаг. Балчир урс та нар нэгэн хөг аялгуунд бие биелгээг дэгдэн байж хийлээ гэхнээ балагд хар муу шүглсэн бол зайлуулж болбрай биетэн дутуу байгаа тэр эрчим бүрийг дүүргэж нэгэн өгдөг юм. Ягшсан урс та бүхэн нэгэн дэм бүжгэд эдисийнхэн хурд бүрийг эргүүлж дөнгөн. Энэ биеийн эдэс хүн хөдөлж байвал элэх махан бийсэн бүтэн байна гэсэн үг юм. Нүрс та бүхэн олон янзаар бүждэг. Ийм бүжигтэн хөг аялгуу нэмбэл хөхө тэнгэрээс гариг эрхэс бүрээс хөдлөх бүрдэн эрчмүүдийг дуудаж болдог. Ямар бүжгийг яаж хэрхэн биелэх вэ? Яаж аль хөдөлгөөг нь хийх вэ гэд тэр бүхнээ тунгааж байх хэрэгтэй. Бүжин байхад шилэх хөг аялгуунаас бүтэн бит эрчим хэм хэмнэлэрнэ. Эрж буй хэм хэмнэл айзмаар хөхө тэнгэрээс буух эрчим дамнагдаж хөг аялгууны эрчис долгис дор хүний махан бит шингэдэг үчигтэй. Хөдөлж биелж буйн их үчиг бол хүний махан бит дутаж байгаа эрчим бүрийг үүсгэж бий болгоод энэ бит нь эргүүлэн шингээж буй юм. Урс та нарын алхаа гიშгдэл бүхнэр эрчим бүхэн бас үүсч байгаа шүү дээ. Та нар бүжиж байхдаа дайдаж нэг үзээрэй. Ямар хэцүү байхыг өөрсдөө мэдэрнэ буйзаа. Ауга үлийн залгамж нэгэн болж аялгүй хөгдөр дайдаж нэгэн тулдаж нэгэн анд баатрууд тагам бүжиж нэгэн явсаар хөхө тэнгэртэн ин гарсан түүх юм да. Өнөө цагийн нүрс та бүхэн өчнөн олон янзын бүжгийг бүжиж байна. Энэ бүхнээс та нарын махан бит хурах эрчим бүрийг эргэцүүлж сайтар тунгаа. Нүрс та нарын махан бит нэгэн төрлийн эрчим төмөнтэй хурваас нэгэн өвчин зовлон гэжийг үүсгдэг юм. Нэгэн мутраараа та нар төмөнтэй удаа нэг л янзын хөдөлгөөний хийх аваас хэрхэн өвтөв. Хэрхэн энэ мотор чинь үйл бүхнээ дүүргэж чадхаан байх вэ? Үүний утга нэгэн үйл өрнөж буй юм.
Ямар хөг аялгуунд бүжхэм бас тунга ардын бие биелгээг биелэхэд хөгө тэнгэрээс хүний махан биес хүчит эрчим арвин ихээр үүсч хөг аялгууны долгион долгостор хүний махан бид эргэн шингэж байдаг юм. Заслыг хийн хар зүйлсийг ч зайлуулна. Энэ л бүхнийг сайн тунга урс. Бүжхэ байсан урс та бүхнийг бүхэлд нэг тойрчл явнам. Бужиж наадаж буй бужигч үрсэн хуруу дарам цөөхөн төл байх юм. Өнөө цагийн үрс та бүхэн өчнөн олон янзын бужгийг бужихтэй аль бужгийг хэзээ хэрхэн бужихв. Ямар бужгийг хостуулан бужихв. Ялгаж тэр бүхнийг тунгаа. Ай хэмнэл айц хөг хэмээх нь энгийн нэгэн хөг аялгаа биш юм шүү. Энэ бол Тэнгэрийн их бэлэгдэл юм. Тэнгэрээс ирсэн их хайр эвэл юм. Алдраа урстанарт хорвоод бужигтэй алд махан биеэн ачид сүнсэн бэйтэйгэн ухаан бодолтойгон төвлөрүүлэн бужвэс унаган бие нэлен хүйтэн засч буй хэрэг юм. Нийхэм дороо нэгдэн багтаж нэжгээд их үйл эргэн дүүргэхэд нэлээдгүй их тус тэмэн болно буй за. Өвгдийн их сургаалыг үрс та нар умартан уу? Өнөө цагийн үрс бие биелгээгэн хийцгээ. Ямар гэж үсийг дүүргээд ямар гэж бужгийг бужээд явна вэ? Хиний ямар үгийг айлдаад явна вэ? Хамтар нэгэн шүүн тунгаа цаа үрс.